энэ лавд ирэхгүй. Энэ юу хөлтсөн баха. Эй! За, алтан загас минь. Хүндэт адьяах минь. Хүрээд ирвөө бас. Явтал учир юунд вэ? Ямар хэрэгээр ирэв? За, ах минь ястаа балаж явна өө. Өнөөхөн эмгэн чин өглөө цаг наад явууллаа. Өнтөө сайхан өвлжинд нь орон гэрээ хадах онцгой юм олж иргэндэх. Зорж ирсэн хэрэг чин зовх юмгүй бүтнэ. Гэртээ хардаа та. За, за. За, хань минь. Хүүе, чи ч одоо хэд хоног хаавар алга болчтой. Би хань нөгөө цагс жарахаа эргүүлж яваа. Цагс яах вэ? Хараа чи ийш хардаа. Сибирийн зовх ямар вэ? Халуухан, дулаахан. Дээрэс нь айгүй гой тансаг харагдаж байгаа үсттэй. Хараа. Харин халууцаад хувцас нэмглээ лээ шүү. Үй дэмцсэн орс чанар Сибирийн зовх.